아이씨, 또 공포도 하나. Ирэх мондод бүгднээ Солонгос улсын ерөнхийлөгч Ижимэн та миний урилгыг хүлээн авч өнөртний төвхт Мөнх Тэнгэрийн орон манай сайхан улсад төрийн ажил хийж байгаа би чин сэтгэлээсээ танд талархлыг хэлье. 존경하는 이재명 대통령님께서 몽골 대통령의 초청을 받아주시고 유구한 역사와 영원한 푸른 하늘의 나라 우리 몽골에 국빈 방문해 주신 데 대해 진심으로 감사드립니다. Бүгдээ Солонгос улс бол манай улсын одоо 3 дахь хөрш стратегийн чухал түнш орон бөгөөд эрхэм ерөнхийлөгч та гэргийн амт манай улсад хүлцэн ирж манай улсын тусгай тогтнолын баяр үндэсний их баяр наадмын нээлтийн арга хэмжээнд хүлэц зочны хувьд оролцож байгаад бас гүнээ талархал илэрхийлж байна. 대한민국은 몽골의 제3의 이웃이자 중요한 전략적 동반자 관계에 있는 국가입니다. 존경하는 대통령님께서 여사님과 함께 몽골에 방문해 주시고 몽골 독립의 상징인 몽골 국가적인 대축제 나담 축제 기간에 또 나담 축제의 주빈으로서 이렇게 모시게 된 데 대해서 깊이 감사드립니다. Бүгдээ Солонгос улсын төрийн тэргүүний төвшөнд 15 жилийн дараа хэрэгжиж байгаа энэхүү төрийн ажил нь манай хоёр улсын хамтын ажиллагааны ололт амжилтыг баттган хэрэгжүүлэх эх хонжилүүдэд харилцаа хамтын ажиллагааг улам бүр өргөжүүлэн хөгжүүлж хоёр улсын харилцааны алтан үеийг эхлэх болно гэх би итгэл дүүрэн байна. 대한민국 대통령님의 국빈 방문은 15년 만에 이루어집니다. 이번 역사적인 방문을 통해서 우리 양국은 그간의 협력의 성과를 다시 한번 돌아보고 평가하는 동시에 앞으로의 교류 협력을 더욱 발전해 나가고 양국 관계의 황금 시대를 열 수 있을 거라고 굳게 믿습니다. манай хоёр орны улс төрийн төслийг улам баттгаж эдийн засгийн хамтын ажиллагааг бодит дагуулгаар байжуулж ард иргэдийн найрамдал нөхөрлөлийг бэхжүүлэн хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр болсон түүхэн ажил болно итгэл дүүрэн байна. Эрхэм мондод ерөнхийлөгч та манай сайхан их оронд тавтаа барилгыг өрж байна. 존경하는 대통령님의 몽골 방문을 통해서 몽골과 한국의 정치적 신뢰 관계가 더욱 강화되고 실질적인 경제 협력이 더욱 많아지면서 두 나라 국민 간의 우정이 더욱 돈독해지는데 귀중한 기여를 할 것으로 굳게 믿습니다. 존경하는 대통령님 몽골 방문을 다시 한번 환영합니다.
저와 우리 대표단을 이렇게 따뜻하게 맞아주신 존경하는 호렐스 대통령님, 그리고 몽골 정부 관계자 여러분, 그리고 특히 환영해 주신 몽골 국민 여러분께 진심으로 감사드립니다. Миний бие болон манай төрөлхтдийн халуун дотноор хүлэн авсан Эремсийн ноён ерөн нэгц ухнагийн үрээс та мөн Монгол улсын засгийн газар болон Монголын ард түмэнд чин сэтгэлийн талаараа алаа илэрхийлье. 그리고 몽골 최대의 국가적 축제인 나담 축제에 저를 주빈으로 초청해 주신 점에 대해서 우리 대한민국 국민과 함께 진심으로 감사하다는 말씀을 드립니다. Түнчлэн Монгол улсын үндэсний их баярын нээлтийн ажиллагаанд намайг хүндэт зочноор үргэлж орж ирсэнд миний бие болон манай ард иргэний өмнөөс гүн талархаж байна. 이것은 양국 관계를 각별히 중시하는 몽골 측의 우정과 신뢰를 분명히 보여주는 것이라고 생각합니다. Энэ нь хоёр улсын харилцаанд онцгой аз холбогдол өгч буй Монголын талын цэн сэтгэлийн нөхрөлөөр итгэлцлийг тод илэрхийлэх ханаа өчж байна. 우리 정부는 몽골 측의 성의에 화답하는 한편으로 한몽 관계를 더욱 높은 수준으로 발전시키겠다는 확고한 의지를 담아 이번 몽골 방문을 추진했습니다. манай засгийн газар Монголын талын ийм нэг ажил 한몽 수교 이래 30여 년간 한국과 몽골은 오랜 우정과 신뢰를 바탕으로 정치, 경제, 사회, 문화 등 다양한 분야에서 협력해 왔습니다. 이제 우리는 그간의 성과를 토대로 양국 관계도 높은 수준으로 발전시켜 나가야 합니다. Бүгдөө удаан цаанд нөхрөл итгэл цэндэн төвөглөн үйлдвэр, эдийн засаг, нийгэм, соёл, олон салбарт хамтын ажиллагаа үргэлжлэн хөгжүүлж ирлээ. Өдөргөө бид өнөө бүртээ бүтэж ирсэн олонл амжилтанд төвөглөн хоёр улсын харилцааг улаан бүрүү өндөр түвшинд шатаа ахиулах хөгжлөх хүчтэй юм аа. 오늘 호렐스 대통령님과의 첫 회담이 한몽 전략적 동반자 관계의 새로운 도약을 알리는 출발점이자 양국이 한몽 관계의 황금 시대를 함께 열어가는 역사적인 계기가 되길 바랍니다. Өнөөдөр Эремсийн ноён ерөн нэгц ухнагийн үрээс ухтантай хийц буй анхны уулзалт маань Солонгос Монгол улсын стратегийн төлөвлөлийн харилцаанд шинэ агттай жишээ авчрах хэрэглээ бөгөөд хоёр улсын Солонгос Монголын харилцааны альцсан үеийг хамтдаа нэх түхэн үе явтай болох болно гэдэгт найдаж байна. 우선 저와 대통령님의 우정을 바탕으로 한몽 간 정치적 신뢰를 공고히 하고 전략적 동반자 관계를 한층 심화시켜 나가겠습니다. Юуны төрөнд миний бие болон Эремсийн ноён ерөн нэгц тантай нөхрөлөд төгөрлөн хоёр улсын хоорондын улс төрийн итгэлцлийг улаан бүрэн бататгаж стратегийн төлөвлөлийн харилцааг гүнзгийрүүлэх хөгжлөх болно. 어제 원칙적 타결에 이른 포괄적 경제 동반자 협정을 바탕으로 경제는 물론 개발협력, 보건의료 등 여러 분야에서 상생협력을 더욱 확대해 나가겠습니다. Өчигдөр эцсийн тоглолтод хүрэлцсэн одоо эцс бүрийн эдийн засгийн хамтарсан түншлэлийн энэ хариуцлагад төгөрлөн бид нарт цаашид хамтлан ажиллах нөөц боломжийг өндөр гэж үзэж байгаа. Хамтын ажиллагааны сайваар дахин харилцан ашигтай хамтын ажиллагаа улаан билүү бэлтгэн өвчнө гэдэгт итгэлтэй байна. 아울러 양국 국민들이 서로를 더 깊이 이해할 수 있도록 인적, 문화적 교류를 활성화하고 이태준 열사처럼 양국이 공유하는 소중한 역사적 유산도 함께 개성 발전시켜 미래 협력의 든든한 자산으로 만들어 가고자 합니다. Цаашид нь манай хоёр улсын иргэн айр талдаа улаан билүү гүн гүнзгий ойгохын тулд одоо иргэний харилцаа улаан билүү эдшимчлэх хэсгатэн Итэжүн эх оронч шиг манай хоёр улсын хамтдаа хуваалцаж буй одоо соёлын өв түүхийн өвийн тал дээр бид нар загамжж аваад цаашдаа ирээдүйн хамтын ажиллагаа улаан билүү гүнзгийлөнө хөгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. 국제 정세의 불확실성이 심화되고 있는 상황에서 지역과 세계의 평화 발전을 위해 국제 무대에서도 긴밀히 협력해 나가야 합니다. 한반도와 동북아의 평화와 안정을 유지하는 것은 우리 양국의 공동 이익이 되리라고 믿습니다. Олон улсын нөхцөлийн тодорхойгүй байдлыг гүнзгийрч буй өнөө үед бүс нутаг болон дэлхийн янг тавин хөгжлийн төлөө олон улсын тавцангч ягт хамтлан ажиллах шаардлагатай байна.
Солонгосын хоёрын болон зүүн оюутан азийн анги тавин тогтвортой байдал хангах нь Солонгос болон Монгол улсын хамтын ашиг сонирхол бүрэн эзэснэ гэдэгт би итгэлтэй байна. 앞으로도 우리 정부는 대화와 협력을 통해 한반도의 지속 가능한 평화를 구축하기 위해 노력하겠습니다. Манай засгийн газарын цаашдчиг Яриа энерги хамтын ажиллагааны замаар Солонгосын хоёрт төрөв туугаад цааны тогтвортой анги тавины бий болгохын төлөө түвштэй хүч чарам айлч харгах болно. 한반도 정세 진전을 위한 몽골의 건설적인 역할과 지지에 감사드리면서 한반도 평화와 협력 정진을 위해 지속적으로 협력해 나가기를 기대합니다. 고맙습니다. Солонгосын хоёрын нөхцөл байдлын арчдаг шиг харгахын тулд Монголын талаас үзүүлж буй бүтээл зүрэг оролцоо түвштэй дамжлаг гүн гүнээ талаараа илэрхийлэх ядам Солонгосын хоёрын анги тавин хамтын ажиллагаа улаан бүрэн өргөжлөхийн тулд цаашдсан яг тамтлан ажиллана гэдэгт наадаж байна. Танд баярлалаа.